Хүн бүр ирээдүйн төлөө олон эрсдэлд бэлэн байхын тулд хуримтлал үүсгэх шаардлагатай байдаг. За дундаж орлоготой иргэдийн цалин дунджаар 650-аас 800 мянган төгрөг гэдэг юм. За гэтэл өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнийг нэмэгдэж цалингаас хуримтлал үүсгэх боломжгүй байдаг гэдгийг иргэд хэлж байна. Судлаачдын гаргасан судалгаагаар 1 сая 500 мянгаас дээш цалинтай хүн хуримтлал үүсгэх боломжтой байна. За гэвч энэ хэмжээний цалинтай хүн нийт иргэдийн 25% эзэлдэг гэх судалгаа байдаг юм. Энэ юмний өртгийг та нар яаж нэмж яах гэж бодож байна? Юмний өртөг өдрөөс өдөртөө одоо хэд дахин нэмж байна шүү дээ. Одоо өргөн хэрэгцээний бараа буудаа одоо энэ гурил зүйн та нарын дүүхэд дэлгүүр энэ зах зээлүүдээр ороод хара ярааса. Бүгд өдрөөс өдөрт ярааса одоо мах сүүний өвн хүртэл одоо ингээд нэмээд бүх юмний өн нэмж яах гэж байна. Хоримтлаас яаж өнөөдөр нэг яах вэ нэг 5 цас одоо өнөөдрийнхөө талхны мөнгнөөс нэг 5 цас хойш нь хийгээд хоримтлаа үсгээд авъя чинь ингээдтэй чи хоримтлаа үсэхгүй хүн болгон чин зээлтэй болцсон лизингтэй болцсон тэгээл лизингээс илүү гарсан мөнгө ахуй хэрэглээндээ зарцуулаад л тэгээл таарч байгаа шүү дээ. Ер нь бол цалингийн хэмжээ бол тийм л цалингийн хэмжээтэй байгаа шүү дээ Монголд бол. Тэгэхээр зэр хоримтлалд үүсгэн гэсэн юм бол байхгүй шүү. Оо дундаж цалин 700-аас 800 хоорондох байх та. Ер нь тий. Тэгэл тэрнээс доошхоо үсрээл тэгэл 1 сая барилга марилаг жоохон хүнд нөхцөлт болвол сая мая тийм бол байх. Яг одоо нөгөө юмны үнийг өгсөн болохоор хоримтлал нөхцөлтөхгүй байх та. Тэрнээс хүмүүс бол одоо өөртөө хоримтлал үүсгэж дараа дараагийнхаа эрсдлүүдэд бол хоримтлал үүсэх бол бүхэн сонирхолтой байгаа. Гэтэ өнөөдөр нөгөө цалингийн хэмжээ бага байгаа учраас хоримтлал үүсгэж чадахгүй байл гэж болох юм. Та хэрэглээгээ хязгаарлаж мөнгө хуримтлал бий болох боломжтой ч дундаж орлоготой иргэдийн хувьд энэ нь хүндрэлтэй байдаг гэдгийг хэлж байсан юм. За хуримтлал үүсгэснээр ямар нэг үйл явдлыг даван туулах чухал хүчин зүйл болдог юм аа.